Чи явдаач. Харин. Орогдол Баярмагнаг алдсан байх юм аа. Харин. Дээрээс нь шагналд нэр чинь орцсон байдаг. Харин. Та хоёр яаж яриад вэ? Харин. Мөнхсайхан. Харин. Мөнхсайхан. Уучлаарай ахмадаа, би сая өөр юм бодчихлоо. Та өнөөрөө 7 цаг гэхэд тэр Баярмагнаг миний өрөөнд олж ир. Хэрвээ олж ирдэггүй бол өргөдлөө бичээд ирээрэй, мэдэв үү? Нөгөө тушаал дэвших үү? Халагдах өргөдөл. Намайг ажлаас салгах гэж юм. Тэгэх гэж байна. Ахмадаа, намайг битгий хал, би өнөөдөр заавал олон. Баярмагнаг олж ир. Мэдлээ гүйцэтгэе. Миний өрөөнд 7 цагт. Мэдлээ гүйцэтгэе. За би чамайг газрын гаваас чамаагүй олготол нэг олно доо. За, тэгээ яасан гэнэ? За, тэгээд эр хүнийг дотор нь гурван ангилдаг гэж. За. Эр хүн шиг эр хүн. Аа. Эрх муур шиг эр хүн. Эргүү хүүр шиг эр хүн гэж. <laughs> Ах нь бол эр хүн шиг эр хүн. Аа. Яагаад гэж манайх 10 хүүхэдтэй. Хөөх. 10 хүүтэй. Гоё юм аа. Сайхан өглөө босох чинь сэрүүлэг хэрэг байхгүй. Өглөө ингээл хэвтчээтэл чи энд ч нэг шүдтэй уруул, энд ч нэг шүдгүй уруул, энд ч нэг шүлстэй уруул, энд ч нэг шүлсгүй уруул, энд ч нэг нустай уруул, энд ч нэг нусгүй уруул тэгэл тэгэл би чинь сайхан. Орой хүрээд ирэхэд чинь эхнэр маань ингээл аяганд хоол хийгээл өгөнгүүт би нэг сэрэдэж амжуугүй юу, аавын аягтай хоол амттай, аавын аягтай хоол амттай гэл нэг булаагаал аваа явчих. Манайх чинь зарим орой байсан хөглөрч өгнөө. Тэнд ч нэг хоолны гурил, энд ч нэг талхны өрмөг, тэнд ч нэг хагас бичээ, энд нэг хазаа хаячихсан чихэр, энд нэг гисцэн марвуучин гэл. Тэгэл ахын захаас нахгүй л идэл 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 гэж. Тоос зурагч юм биш. Амьд тоос зурагч. Нэг өдөр хивсэн дээр шоколад тусгай хаячих. За. Энэ одоо хэний шоколад тусгай хаячихдаг гэж хуруугаараа өлгөж аваад. Аа. Яасан бэ? Манай багын баас. Юу гэж хүүхдийнхаа өөрийнхөө хүүхдээс бузартдаг эр хүн гэж байдаг юм. За, тийм байх уу. Олон хүүхэд явах сайхан шүү дээ. Хүү гэрээр дүр шээс үнэртэй адилхан ерөөсөө. Янз. За. Ахын дөө одоо тэгээд авгайгаа төрүүлэх гээд ирсэн аа. Ямар авгай? Юу гэсэн үг чи чинь? Төрөх дээр эхнэрээ төрүүлэх гээд ирсэн юм шүү. Үгүй ээ, үгүй би таксины жолооч байхгүй юу? Тэгээ сая ийшээ хүн өргөж явах гэж та ийшээ суугаач гээ. Оо за Тий, за явлаа ажиллаа хий за. Ой. Аа. Эхнэр авч хүүхэд гаргаарай. За. Аа болох гоё штэ. За. За хань минь өвдөж байгаа даа. Яам та. Ой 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 ой. Чи ямар сонин хулгайч хайж байгаа юм шиг цагдаа вэ? Угаасаа хулгайч хайж байгаа цагдаа байл та. Үгүй тэгээд төрөх дээр ямар юмных нь хулгайч байд юм? Манай дарга хэлсэн байхгүй юу? За. Эхнэр нь төрөх гэж байгаа мэдээлэл ирлээ. Энд тэнд төрхүүд очиж шалга гэсэн. Хэрвээ өнөөдөр 7 цагт очихгүй дүү нь ажлаас халагдах гэдэг. Их. Тэгэхээр та иргэнийхээ үүргийг биелүүлээд дүүдэд тусвал. За тэгье. Хараанд амжишгүй заа юу. За. Гөлөн гөлөн гэсэн хулгай царайтай байгаа. Мэдэв. Дүү нь ойрхон ингээд нэг жил үзээдхий. За, тэг, тэг. За та ирэх юм бол өөрт мэдэлгүйгээр над шууд холь За, за, сандралтгүй. Тий. Энэ 0 өрөө авъя. 0 дээр. За баярлалаа. Ямар муухай мөнгөнөө сандраа хоглолтой. За тэр чи ой эхнэр минь эхнэр минь амар. Сайн байна уу? Аа. Эмч наав дээ. Тэр хаалгах. Өө. Өө. Эмч. Юу вэ энэ чи юу болоод? Яагаад энэ? Яасан? Яагаад юм бэ? Над нүд мүч яагаад байгаа? Байгаа нүдний энэ. Манай эхнэр төрсөн үү? Таны эхнэр гэж хэн? Эмэгтэй хүн. Үгүй эмэгтэй нэмэгтэй шүү дээ. Тэгээ хэн? Саран гэрэл. Саран гэрэлдээ ээ юм уу? Жэн юм уу? Эн. Эхнэр чи юм уу? Тэгээд. Йой. Яасан бэ? Үгүй яач байж наадах. Эмч би яагаад шуусаа. Яасан бэ? Чамайг харахаар чамайг бодохоор зүүрээд байна мужицгаа. Аа? Гэл байж гин. За эхнэр чи өвдөд эхэлсэн. Наанаа суугаа хүлээж юм дээ. Би гарч ирээд хэлнэ. Өнөөдөртөө төрчих байх. Өө залиг би сая чамайг тэнд чинээс ингээд сонин гүлэн гүлэн гээ ороод ирэхэр чинь хулгайч байх гэж бодохгүй юу? <laughs> Тэгсэн чи аав юм байна шүү дээ. За хэд хүүхэдтэй? Анхных. Яа аав болох ёстой сайхан. Олон хүүхэдтэй юм л. Дараа эрэг шарахгүй шүү. Газар дээр чи нам хуц шиг. Чи одоо яагаад өвчгөнөд байгаа юм бэ? Гар мараа буулга. Ингэсэн юмнаас чи хэн айдیں۔ Энэ чи нэг хулгайч биш цагдаа биш аав. Яаж яваа чи? Манай эхнэр төрөх гээд. Эхнэр төрөх гээд. Чамаас бол би ажлаасаа халагдах чинь ойлгож биш. Наа чи эхнэр төрөх гэж юм гэж шүү дээ. Тэр ямар хамаатай би ажлаа хийж байна. Чи адилхан эцэг хүн юм байгаа үстэй. Би аав байтугай авгай ч аваагүй юм ойлгосноо уу? Ер нь чам шигийн мөнгөнөө юм хэн тоодیں۔ Тэгээд ч биш дээ. Эр хүн гэдэг чинь анхныхаа хүүхдийг үнснэ гэдэг чинь маш том аз жаргал. Чи бод. Ээж чинь чамайг төрүүлчихээд эмнэлгээс чамайг тэврээд гараад ирсэн чинь аав чинь байхгүй байвал хөөрхий тэр эмэгтэйд ямар хэцүү. Тэр нялхур хорвоод мэндлэнгүүтээ аавдаа үнсүүлэхгүй байвал ямар хэцүү байх вэ? Аав хаачсан байсан. Аав чи ингэ явцсан байсан. Юу яриад байгаа юм даа чи? Ямар ч За хурд бушуул. За. Эмч ээ гялалзуулаарай. Үгүй гялалзуулаарай гин би ингэж яаж гялалзуулах вэ? Оо гараад ирлээ. За төрчлөө. За за бушуу үнсчих. Үнсчих. Намайг уу? Үгүй хүүхдээ. Юу танай хүүхэд чинь болоогүй шүү дээ. Дэлгэр ахаа эхнэр чинь төрсөн баяр. Яг ялаа би ашгүй. Хүүтэй боллоо. Тэгэлгүй дээ баярлалаа эмч бурхан минь. Би ингээд 11 дахь хүүтэйгээ золгох минь. Ах нь одоо авгай гарч ирээ жоохон тэгэх хэрнэ охинтой болохгүй үзэж дарнаа. Хой, наа хулгайч хүүхдийг үнсүүлж яж авч яваарай. Энэ ах чи харин нөгөө үндэсний үйлдвэрлэлээ дэмжье гэдэг шиг мөн үйлдвэрлэж байдаг ах юм аа. Би энэ жижигт бэлчээр том хүн байна. За бушуулаа, бушуул, бушуул. Бушуул гэж би яах юм бэ? Би чамайг орой 7 цаг. Өө миний хөө. Өө хадмууд. За яаж юм зоног чи? А өвдөөл яг өнөөдөр төрчих байх гэнэ. За за. За сайн байна уу? Сайн уу? Цаагуур чи юу болж байна? За. Өвдөөл байна. Энэ хүний ээж аав нь уу? Тийм байна. На тэгвэл яриатай да. Би энэ хүний байна. Багын найз нь байгаа маа. Миний багын найз үр түрүүнд орж өссөн найз минь. Аа сайн байна уу? Би хадам аав нь байгаа юм. За нэг үнсье да. Өө. Багын найз нар чинь нэг ийм үед л байж байдаг даа. Сайн найз байна. Тийм байна. Сайн байна уу? Сайн байна уу? Би Баяр Магнагийн хадам ээж нь байна. Ардын багш хүн. Үр лүү оруулаа явчихсан чи. За миний хүү чинь ойрд харагдахгүй хаагуур яв. Аа нэг уурхайд ажиллаад. За. За. Гүний уурхай. Гүнийг ихээр яадаг юм. Хайсан ч гаргадаггүй. Ээ. Тэгээд тийм уурхайд ажиллаад байхад. Тэгээ утас шөрмсөр холбоо барьж болдоггүй. Сүлжээ мүлжээ барихгүй ерөөсөө л. Аа тэр дүрэм журам нь хатуу байд юм байлгүй дээ. Тийм байх. За миний хүүгийн багын найз цагдаа хүн байх нэ. Тэ. Найзыгаа чи мөнчиг хайж олж авлаа да. Бид хоёр чи багадаа салаад тэгээд нэг энэ миний сургийг гаргаад хайж аваад өнөөдөр таарад заавал манай хүүхдийг одоо харна гэж найзад юм бол гэж бүр суугаад. Тэгэлгүй яах вэ? Тэгэлгүй яах Би би би. Ашгүй биш. За. Саран гэрлийн ар гэр байна уу? Оо байна. А өвдөд ор луу гарсан. Бушуухан яваад лаа аваад ир. За миний хүү гүүгээрэй. Ой хой хой. Чи явахгүй. А? Би чи Үгүй чи явуулаа чи энэ чинь. Наа чи болохгүй. Аа юу би найз нэвч би явчих дээ. Аа? Чи Би явчих дээ. За тийм ээ тийм тийм. Ахаа чи. Миний найзыг сайн харж байгаа заяа. Би аймаар удаан хайж олж авсан шүү. Ээ бүр онцгой найз байх нэ чи. Бүр салаа явахдаа үйлчих гээд байна шүү дээ. Харин тий. Бүр сандсан байна арга. Тийм байна. Тийм байна. За гялалзаарай. Сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? Сайн байна уу? Сайн сайн байна уу? Ээж хүүхэд хоёр хаанаас гарч ирд юм бол? Эндээс гарна. Тэндээс үү? За тийм биш үү. За за бэлэн үү? Бэлэн бэлэн. Юм хамаа бэлдсэн үү? Бэлэн шүү дээ. Яа өмнөөс чи сандраад ш. Та хоёр одоо юундаа сандраад байгаа юм бэ? Би сандраагүй байхад та хоёр сандраад байгаа юм чинь. Сандралгүй ээ. Цаа тэр чинь гараад ирэнгүүт биш шүлгээ уншаал. Тэгэл цэцгээ өгөн заяа. Ирж чинь ирж чинь. За нэг болор цом үзэх юм дээ. Солонгоо. Оо дарваа. Нөө шүлэг яаваа хөөе. Хайраа яагаад уйлж вэ? Арай аймаар өвдсөн. Юу болоод байна энд? Аймаар өвдсөн. Чи надад тэгж өвдөнө гэж хэлэхгүй яасан юм? Бас хаана вэ? Аймаар өвддөг байхгүй юу? Хой! Аа оо. Гүн нэрээ залуу байхад ингээд будаад явж байдаг. Харин тийм ээ. Сэтгэл хөдлөлгөө хийцлээ ноёж Би, би, алив. За илүү ахан нэг үс үнсье. Баяр хүргэе. Ээ мөн сайхан. Чи одоо амьдралын мартагдашгүй дурсамж шүү дээ. За, энийг тэмдэглэхгүй бол ёстой алдас болно шүү яа. Явна, ганц юм задлаа, хэдүүлээ тэмдэглэнэ. Аа. Явъя. Хүй! Аа. Үгүй та хайчих байгаа. Чи хүүхэд өрчөөд байна, сэтгэл хөдлөөд байна. Алуу, яв. Үгүй балаараад байгаа чи. Чамд ямар хамаатай юм? Аа? Үгүй нээрээ надад ямар хамаагүй. Сэтгэл хөдлөөд байна, доргицсан. Нар сэтгэлээ дарж үзвэл яасан юм? За энэ та баяр хүргэе. Баяр хүргэе. Яа, гоё нөө. Хөөе! Хүүхдээ аваач ээ. Оо. Миний дүү. Юуны чинь дүү вэ? Хүүхэд, хүүхэд. Миний хүү. Охин хөөе. Алийг өгшөө ямар хүү юм бэ дээ харъя. За аз жаргал хүсье. Баярлалаа ээжээ. Хөөрхөн юм бэ. За болгоомжтой яваарай. Ямар гоё. Аа, гоё юм аа гоё. Хоёул яах вэ? Эхнэр хүүхэд байхгүйгээр явж контр тоглох уу? За хийх ажилтай маш явж буудаа да явъя. Бууд. Ой. Та хоёр явж контр тоглох гээд байгаа юм уу? Тий. Хүн дутвал намайг дуудаарай заа юу. Би газ өрөөж өгч буцаад ирье. Өө угаасаа дутуу штэ. Аа. Дутуу. Дутсан, юм дутсан юм миний хүмүүс. Харин дутаал байна. Яг ах нэмэрлэхгүй яах вэ? Та чадах юм. Зохицуулвал зохицуулъя л асуудал байхгүй шүү дээ. Хөөе. Аа. Үгүй чи одоо юун дээр юу нэмэх гээд байгаа юм бэ? Үгүй чи хүүхдүүд юм дутаад байна гэдэг нэмэр болчих л да. Яг тийм залуу хүмүүс байна. Юу дутсан? Контр. Контро. Тий. Контр гэдэг архи гарцсан юм. Үгүй ээ. Тоглоом та юу архи яриа? Бахаан дутсан. Ингэдэг юм Зүгээр дээ. байгаарай. Хөөе. Тэр бидний сая дэлгүүрээс авсан цэцэг биш үү? Үгүй яг уу адилхан цэцэг байлгүй дээ. Аа. Энэ сагсан мүүлэндээ би сагсаа би сонгосон шүү дээ. Гэхдээ арай адилхан уу? Наа чи нэг энд ийм цэцэг яваад байсан. Энд үү? Аа. Ах аа. Яасан? Таны царайгаараа цэцэг өөрөө очсон юм байна л да. Та харж байгаа. Гонио гараагүй юу? Гараа мууцсан. Ах лухгаач аа. Удгүй авгаараа ёхор запанаа. Нүтгэтэй дараа. Юу гэсэн байсан миний? Охиныг гарч байхад хоёулаа мөн хөглөж байж билээ. Тэр санаанд ороод бүр сэтгэл хөдлөлгөө хийчлээ шүү. Бүр хамаг эсэдрээ сайхан болж байна. Хараа. Би төрмөөр байна. Миний хөгжим барах юм уу? Та дачих уу? Дачна. Яа. Яа. Энэ хот чи ямар аймаар түгжирдэг юм бэ ёо. За сайн байцгаана уу? Сайн байна уу? Эхнэр алгасан мөн үү? Мөн шүү дээ алив наашаас. За ашгүй дээ. Би нөгөө эхнэрийнхээ анхны төрөлтөн дээр нөгөө туувар тавьж байхад хоцорсон байхгүй юу? За. Тэгээ хоёр дахь төрөлтөн дээр нь амжих гаал. Ээ за ашгүй юу. Хариуцдаг хүн хаана вэ? Цаанаасаа дууд. Хай! Хүй! Хай! Хүй аяар хой. Наа чи төрөх газар шүү. Хамаагүй орилж бол. Юу вэ? Чи эцэг чинь дэлчихнэ. Ёо юм огцсон бэ? Хүн яана хүн бэ шүү дээ. Сайн байна уу та? Сайн байна уучлаарай. Зүгээрээ зүгээр. Нөгөө манай эхнэр төрсөн болов уу? Эхнэр нь хэн? Дулмаа. Дулмаа. Жээ Дулмаа. Хой! Юу ч алга, юу ч алга гэнэ. Юу вэ наад чи энд нэг юм байна. Биш ээ. А. Жээ Дулмаа чинь төрсөн шүү дээ. Яа, ашгүй дээ. За гайгүй юу цаадах чи тэгээд. Үгүй за тэгээ гайгүй дээ хөө. За. Тий. Өө яасан эвгүй суугаад байна. Ганц юм булганж уух гээд байна үгүй юу? Өөй. Юу вэ? Дагацсан сууцсан явж байна. Явцсан төрөөд өчигдөр төрөө явцсан шүү дээ. Э хүүдий. Дахиад хоцорчлоо шүү дээ. Ээ харл. Галарч за утсаар ярихаас. Өө утас байхгүй. Утсаараа яриулаач. Нэг жоох. Мэ. Чи нөхөр нь юм байна шүү дээ. Тэ нөхөр нь. Мэ, мэ. Э дугаар нь хэдлээ. Би яаж мэдэх? Хэдлээ хөө. Мэдэхгүй хөө. Бид нар яаж мэдэх вэ? Өө хөөхөс. Маа энэ дээр тогооны хүн гээд хайгаад. Ямар? Тогооны хүн гээд хадгалсан байгаа хайгаад. Тогооны юу вэ? Энэ чинь миний утас шүү дээ. Тэгээд нэг утсан дээр хадгалчгаар ингээд бүх утсан дээр хадгалагддаггүй юм уу? Яа. Үгүй. Өөх хөөхөс. Хой. Өө. Дөрөв ил хүүтэй болсон баяр хүргэе. Яа, ашгүй дээ. За муу манд хурдан том болоосаа тууварт авч явнаа сайхан. Яа. За дараагийн удаа битгий хоцроорой хой. Хоцордгоос уулын цөл сайхан дээр байна. Жек Монгол үнэрч байна да харин. Би шээчээд ирэх үү? Завсарлагаар болчих. За. Үгүй юу вэ? Юу? Чи юунаа асуу? Харин тий. Үгүй энд чинь зөвшөөрөл авах юм байна. Харин тий. Энэ асууж байгаа, миний хариулж байгаа хоёр таарч. Үгүй энэ төрөх гэж минь сайхан энергитэй газар юм Тийм ээ. аа. Орж ирсэн болгонд нэг амьдралын нэг дурсамж сэдрээ. Миний найзыг яаж ба? Миний найзыг яаж ба? Найзаа. Арай сайн байна уу юу? Аймар байна. Миний найз. Энд байна. Яг ийш сууж. Аха та хөтөд байж байгаа алга болчих. Эмчээ. За яасан? Лагийг аваад ирэв үү? Мала. Энэ юу юм? Лав өдр гэмсэн. Юу яриад байгаа юм? Ийм биш. Парадекс. Бушуу яв. Бушуу. А чи мэдэхгүй би явъя. Энэ параас нь лаа аваад ирэхэд яах юм бэ? Чи яах гээд. Үгүй чи наашаа сууж. Миний хүүг явуул. Миний хүү амарч байсан дээр үдэ. Би найзтайгаа явна. Хей! Парадекс шүү хөөе. Йоо ёо. Хей, 100 гэсэн шүү хей. 100. 100. Дэлчгэнээрээ та. За. Миний хараа юм умаа мартаагүй үстэй. Оо юу ч мартаагүй бүх юм бэлэн байгаа. Чи миний үнэхээр сайн шүү. Би чамдаа зөндөө их хайртай шүү за. Хайран ч гэсэн хайртай. Сайн ахыг чи хараа. Сайн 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 байна уу? Бид хоёр гялс төрчихөөд гараа явчихдаг юм уу санаатай л. Оо, энэ охин чинь зовхгүй төрөх юм байна уу? Тэр ч амар биш те миний охин. За за. За хайран орлоо за. За тэг гялцчих минь. Яс арай? А оо өвдөд ирсэн үү? За тэгвэл нөгөө булууны яс. Энийг зуугаарай. За тэгээд амьсгаагаа гүнзгий аваад хурдан гаргаад. Тэгээд өөр юм бодоод аа. Хүү гэж яах чи үгсэндээ дургүй хүргээд байгаа юм бэ? Аа за. Яг хоо харин тэгвэл ингээд нүд рүү нь хараад байж байгаа зүгээр чимээгүй. Зэвүүрээ цааш хардах уу? За ийш харч за. Эрэгтэй хүн харвал үстэй чирнэ шүү. Цааш хараач. Оо, сайн байна уу? Юу? Э цаашаа. Яаж нэрэ? Яа! Өвдөд нөө. Нээрээ аймар үгүй юу? Яг уу. Уруу газар ороод тэр нь улиас модны жамаа. Ургийн газар очдог нь бүсгүй их хүний заяа. Аа за. Put your hands up. Яа хараа аймар өвчнө. Яг уу. Өөр юм бод, өөр юм бод. Шал өөр юм бод. Ой, дуу бүжиг мүжиг өө. Оо. Оо. Bad boy. Мэ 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 мэ. За миний өгсөн. Амьсгаагаа ууж авна шүү. Хамраараа сайхан гаргаад аа. Алив би нурууг сайхан дараад өгнө. Үстэй чи шүү муухай бичаг. Ороорой ороорой. Everybody come to me. Эмчээ! Төрөе. Хей! Би төрмөөр байна. Доргиод байна суу. Би чи одоо яагаад балаараад байгаа юм бэ би чи одоо? Яана би нээрээ яг уу. Өвдөд нөө. Би дахиж төрөхгүй. За наа ч үг чинь худлаа да. Зүгээр болчлоо. Ха? Зүгээр болчлоо. Оо. Шээсүү. Йоо ёо. Харин чи ёстой өвдөгдгүй юм байна. Тийм үү? Үнэн юм байна. Гайгүй юм миний охин. Аа зүгээр зүгээр. Ахыг чи ачаа харах гэж байгаа юм уу? Аа. Зээгээ хүлээгээ. миний охин. Сайхан хөгжилтэй юм хүм яриад инээгээд гөхрөөд аа. За. Суугаарай. Ахаа. Би аймар баяртай байгаа шүү. Яг хайртайгаа ийм адилхан хамартай нүдтэй уруултай ийм өргөн хүүхэд гаргана гээд бүр Ээ чи зүгээр яг усны дусал шиг адилхан юм урчин суугаад байна бүр гайхмаар. Чи өөрөө бүр гайхна. Үгүй тэр хөл тэр ингээд хумс үгүй тэр хамар нүд. <laughs> Үгүй чи бүр яг ингээд давтаа тавьчихсан юм шиг мурч нэг жижиг юм өөрөө чи ингээд жижигхэн болгоо суугаад бай. Нааштай. Ямар нэгэнд үхтлээ зовж явахт ямар нэгэнд үхтлээ баярлаад инээгээд байгаа юм бэ? Өвдөөчтэй! Гоё янаха гоё. Чи өөрөө өвдөж. Оо би юу? Оо бас уу? Яа. Тэвч шүү, тэвч шүү. Тэвч, тэвч, тэвч. Тэвчээрийнхэн тэлэг тасартал тэвч. Мандухай цэцэн хадныг санаач. Төвдөнгийн борыг бодооч. Пүү ямар тэнгэрийн өвддөг юм бэ чи одоо ёо. Батмөнх. Оо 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 оо. Чи амны доргоор бүү цалч. За. Зүгээр болчлоо. Зүгээр үү? Зүгээр болчлоо. Оо зүгээр үү. Аа! Чулуун цэцэг хатантан сонс. Би чамайг хан болгоод өөрөө муган өртрүүлж хатан болж жаргаад Солиороорой. Та яаж ийн ах? Үгүй харин чамайг сатааруулах гэж замбраагүй юм яриад. За миний охин бас өвдөг дээр орцон дээр юм байна чи. Тэгэхгүй бол хавийн амьтныг дагуулж өвдөөд ах юм. Одоо яваа. Йоо ёо ёо. За За за. Баяртай би гал төрчөөд амжилт хүсье. Яа. За тэнгэрлэг оршихуй явлаа. Ах ойрхон байж байгаарай. Янз үзээд ахаарай. Яа яа яа. Яасан бэ яах вэ? Бурхан чи бүсгүй хүний зовлонд цадах болоогүй юу? Ямар хатанлаг өвдөг охин бэ? Харин би яах юм бэ? Би нэг өөр юм бодоод юу ч хамаагүй хийлдэ нэг өөр юм. Йоо сайн уу хөө. Ганган ганцаа биш байна. Гурван гурван найзын намаа намайг ингэсэн чамайг аллан да. Би яасан юм бэ арай? Зүгээр болчлоо. Өө. Зүгээр бушаар. Эмчээ. За яасан? Өргөхөөс өмнө гялс төрчихье. За энэ шинэ хүн үү? Тий. За энэ юу юм уу? Манай хороо муу юм уу? Тий. Танай хороо. За нөгөө даваад. Аа. За өвдсөн дөө. Так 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 так. Яа. Oh shit. Oh shit. Oh shit. Аа. Oh shit. Аа, офшор. Яй би тэ. Яй. Чамайг харахаар зүүрээд муу бацкана. Яг ингэх чийсэн. Энэ сүүл рүүгээ юу болоо явчих? Мэдэхгүй мэдэхгүй. Нэг л ойлгохгүй бол Йоо явчих. зүрх зүрх зүрх. Юу болоо өгч. Йоо чи. Бүр хамаг бие суларчих юм. Эсвэл миний ус гарч уу? Салиараар чи. Чамаас ямар ус гардгийг чамаас нус л гарна. Аа. Яв тэр юм бэлд. Хар шүл миний хөө. Аа одоо хар шүл те. Яана. Чи юм мартаа хариуцлагатай байгаа. За хар шүл хар шүл. Йоо ёо. Юу болоод өнгөрчвөө? Богино хэмжээний кино үзчихлээ хоёлаа. Ёо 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 ёо. Хөөй. Ой та хоёр багын найз нар байж болно. Наад гар хөлөө тавьчихаач. Эвгүй харагдаад байх. Энэ нөгөө юм. Аа лайн. Эцэг чи ёо ёо. Эмчээ. За Энэ нөгөө лаан. За саран гэрэл юу яагаад байна? Нөхрөө орж ирэхгүй бол би төрөхгүй гэдээ бахираад болохгүй алив орчих. За. Үгүй болохгүй. Бид хоёр хамт оръё. Яа за. Бид хоёр найз. Тэ? Юу ч одоо багын найз байж бол наад чинь арай дэмтнэ. Зүгээр зүгээр. Миний найз эхнэр миний эхнэр гэсэн. Юу яриад байгаа юм бэ? Юу гэж байгаа юм бэ? Байх бэ. Юу яриад байгаа чи? Хүний эхнэр чамны юм аа. Надаа чи. Чи тийшээ сууж ээ. Жоохон амарч байж. Арай Миний найз. Аа! Юу вэ? Чи магнаа дөрөв миний охин дөрөв. Ав энийг. Юу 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 юу. Үүшээ. Ёо. Яа яа заяагүй аргагүй чи. Үгүй эмэгтэй хүнээс долоон дор хот ядна. Үхсэнд найдгийг чи ийм том биетэй байж чи. Үүшээ. Миний хүн царайгаа болохгүй бол ээж нь шөнө зүүдлэхээр шүү. Бас басаарай. За аргагүй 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 за. Юу арчваа? Эмэгтэй хүний жаргал зовлон үзнэ гэдэг чинь бас ховор тохио хаацаа биш шүү миний хөө. Аймаар юм бэ? Чи харсан бол бүр үхнэ. За тэгээ миний хөө царайг нь харж чадав уу. Яаж чаддээ? Үнсээгүй юу? Юу үнс? Өдий дайтай гарч байгаа нь их юм. Яа. Хөш. Тэр шинэ аавын царайг харъя та. Ноо маа. Монгочод яг чи. Ашгүй дээ та минь. Яна баларса охин штэ. Нааш яараа. А баларх нь баларч. Үгүй чи хүүхдэл бол хүүхд шүү дээ чи юу ярьж байгаа юм бэ? Чал үнсээ. За баяр хүргэе. баяр хүргэе. Ийм царайтай охин гэсэн үг үү? Аа яа яа яа. А гүнжээ гүнж гүнж. Хөс эмээ боллоо штэ. Юуны чи эмээ? Аа. Эмаа гэж. За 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 баяр юм хүргэе. юм бэлдээ. За. За, та хоёр байж байгаа. За. Яв. Та хоёр аач. Үгүй яг энэгээрээ болгоч. А? Мэддэхгүй. Явж тэр буцаад байгаа. Яа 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 яа. Яа яа. За за. За. Ямар ч байсан нэг хоёр яс саллаа. Ямар яс? Юу ямар яс гэж. Яс салсан гэсэн үү? Тэгж л ярьдаг штэ. Бараг 200 яс салж нийлдэг гэсэн. Тийм л байх даа. За за. За. Санаа амарлаа. Явах уу байцаагчаа. Бос. За, баяр хүргэе. Хулгай ч гэсэн боллоо шүү дээ. Эхнэр чинь хүүхдээ тэврээд гараад ирэхэд уг нь чи байж байвал зүгээр юм даа. Би очоо зохицуулаа байж. Наад асуудлаа шийдчихэд хэлтэс дээр яваад ир. Яасан? Аа? Чам шиг охин гэж бодсон. За за, би ч гэсэн нэг эхнэр хурдан жирэмсэн болгоё. Ямар гээч чи сайхан өдөр үдээ тамь. Охин. Охин. Аав нь охиндоо амлая. Энэ өдрөөс эхэлж аав нь ахиж хэзээ ч буруу зүйлээр оролдохгүй. Амлая охин минь.